болжсэн болов уу гэж бидний судлаас үзсэн. Тэгээд дуурал 23 бол бүх дуулуудын сорн хамгийн агуу шүлэг. Бүх Библийн хамгийн олон танил болсон алдартай гэсэн. Зарим хүмүүс дуурал 23 дуурал үлгийн зөвхөн ашуултэр нэг юм амжилттай юм байна. Одоо сугаал хийсээр өндөрлөв. Гэвч дуурал 23 бол энэ дуулууд дотроос хамгийн одоо ойрхон байдаг хамгийн уншдаг цээжсэн юм шиг хэсэг байдаг. Тэгэхээр бүгд хамтдаа дуудлал 23 хамтдаа хэлээ. Тэгээд бид амьдралаа үйлчлэлээ зориулдаг тэрхүү агуу үтсэн байна. Ямар сайн найдаж болох вэ? Тийм одоо хончин болох юм бид өнөөдөр суралцах юм аа. Тэгээд би өнөөдөр дуудлын 23-ыг 3 хэсэг хуваа. Тэгээд 3 хэсэг. Нэгээс 3 дугаар ишлэлээс нэг санаан дээр тэгээд цаашаа 4-р ишлэл 4-6-аар 1-2-р санаа тэгээд үлдсэн 6-аар 7-8-р ишлэлийн санаанд 3-р санаанд би олдсонаа. Эхнийх нь миний хончин надад хэрэгцээтэй бүх хамгаалагаа гэж. Тэдгээр нь намайг дагаад байх миний хончин. Надад хэрэгцээтэй бүхнийг хамгаалдаг. Хонинд хамгийн хэрэгцээтэй нэг хин бэ? Аа юу гэж бодож байна? Амьд хамгийн хэрэгцээтэй нэг бол хончин байна. Йохан 10 дугаар бүлэгт Есүсийг хондоо нэрээр нь мэддэг. Хонд нь түүний дуу таньдаг. Энэ түүний дагдгаа гаргадаг гэж хэлсэн. Израилийн хончин бол Монголын хончин хончингоос ялгаатай. Монгол хончид яадаг вэ? Хонаа яадаг вэ? Хонаа хариулна гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл хончин нь хонин цэргийн ард нь яваад тууж байгаа тийм үү? Одоо хонаа хариулдаг. Гэвч Израилийн хончин бол ондоо Израилийн хончин яадаг вэ гэхээр хонин цэргийн ард нь гараад хонин цэргийн дууг нь таньдаг араас нь дагаа яв. Тэгэхээр өөрөөр хэлж байгаа бол тийм юм. Хоёр өөрөөр хэлсэн юм. Тэгэхээр бид бас хончны тухай хонинд анхаарал тавих тухай аргатай. Бид өөрсдийнхөө соёлоос нэг жоохон ондоогоор бодох боломжтой гэсэн. Йохан 10:27-28 дээр эцэг нь юу гэж хэлсэн бэ гэвэл тэр хончин өөрийнхөө хонин сүрд мөнхийн амиг өгдөг. Тэгээд тэд хизээч мөрсгөхгүй гэсэн санаа хэлсэн. Тэгэхээр бид нар уншсан 1-3 дугаар ишлэлийн үдрээ дахиад хараа. Эзэн бол миний хончин, надад дутгах зүйл үгүй. Урмал ногоон бичээртэй намайг бидүүч усны дүлгүн дэжтэй намайг хөлн амин сэтгэлийн юм төсөөр дээдэг нэрийнхээ төлөө та зүтгийн замаар намайг хөтлөхөө гэж хэлсэн. Тэгээд 1-2 дугаар ишлэлдээ тэр намайг хангадаг тэр миний хончин яаж хангадаг вэ? Эхний хангамжийн тухай ярьж байгаа. Энэ бол тэр хончин хоол хүсэл хангадаг тухай ярьж байгаа. Өдөр намайг хангадаг хоол хүсэл хангадаг. Тэгэхээр дуулыг бичсэн хүн хамгийн ихний үг нь эзэн гэж томоор бичсэн. Өөрөөр хэлбэл энэ бол хуучин гэрэн дээр Яавэ буюу эзний хувийн нэрийг дуудсан. Бурхны нэр их олон төрлийн нэрүүд гардаг. Гэвч дуулыг бичсэн хүн энэ дотн дуулыг бурхан дэлгэдэг эзний хувийн нэрээр дуудсан. Эзэн буюу Яавэ минь гэж. Энэ бол хувийн нэр, гэрэний нэр. Тэгэхээр миний надад мен гэсэн ийм хувьчилсан бурхантай ийм дотн харилцааны одоо биеийн төлөөний үүдийг яг энэ ашиг ашигласан. Бид бурхныг таньж мэдэхгүйгээр дотн таньж мэдэхгүйгээр бурхны хайрлах боломжгүй. Яг хайртай хүмүүс хоорондоо яг би нэг мэдэх тусмаа улам илүү хайрладаг. Бид бурхныг мөн адлах. Дуулдаг бичсэн хүн бурхныг илүү их мэдэх тусмаа маш гүн гүнзгий хайрласан. Тэр миний бурхан миний тэ надад гэрэл байгуулсан гэсэн. Яавэ гэж хэлж байгаа юм. NIV одоо библийн орчуулаг дээр надад дутгах зүйл үгүй гэж орчуулсан. Тэгээд Монгол орчуулаг дээр бас энэ хувилбарыг авсан. Харин NLT гэдэг нь New Living Translation гэж хэлдэг орчуулаг дээр надад хэрэгтэй бүхэн надад байдгаа гэсэн орчуулга. Энэ бол их гоё орчуулга надад таалагд. Гэхдээ надад хэрэгтэй бүхэн надад байгаа. Танд хэрэгтэй бүхэн альдийн танд байгаа гэж. Тэгэхээр яг энэ санаа энэ орчуулга их гоё орчуулга болоод байна. Санаа гэсэн таамалт ойлгож байгаа хаа гэж байна. За бас нэг өөр орчуулга дээр надад өөр зүйл ба хэрэггүй гэсэн гэж бас орчуулсан. Надад өөр зүйл хэрэггүй гэж. 6 дугаар ишлэл одоо яг бидний уншсан 6 ишлэл дотор миний гэдэг үг 10 гаруй удаа хэлэгдсэн. Тэгээ ганцаараа харах юм бол миний надад миний гэсэн намайг гэсэн хамгийн хэлэг 10 гаруй удаа. Ийм богинохон ишлэл дотор ийм дотн харилцаа төлөөсөө олон гарч ирсэн.
Тэгээд цорын ганц амьд эзэн бол таны бас бидний хамшин байна. Амен. Гэтэл 3-ын 14-р эшлэл дээр хэлэгдсэн би байдаг гэж хэлсэн тэр нэгэн бол бидний хамшин байна. Сайн нааштай темпл үргэлжсэн доо би ивэлээ битээр хамт ингээд зэрцээс уучсан. Тэгээд манай ертөнц ивэлээ хоёр ингээд хоорондоо ингээд бүхний тухай аягүй олон зүйлээр ярилцчихсэн. Тэгээд бурхны нэрүүдийн талаар асууж байсан санагдчихэв тийм ертөнц сахаа. Тэгсэн чинь ивэлээ юу гэж хариулсан? Бурхны нэр гэсэн чинь тэгээд би байдаг гэж хариулсан. А тийм шүү дээ. Тэгээд энэ бол гэтэл 3:14 дээр гарч байгаа тийм тийм бурхны маш агуу нэр байгаа тийм өөрөөр хэлбэл өөр одоо бүх бүтээлээс ангид тусдаа тэр агуу дээгүүр оршиж бурхны тухай танилцсан шиг би өөрөө өөрөөр оршин байгаа гэсэн тэр санаа илэрхийлдэг тийм би байдаг гэсэн бүхэн дээр бурхан өөрөө байдаг тийм түүний оршин тогтнол өөр хинч нөлөөлж чадахгүй гэсэн өөрөө байдаг тэр өөрөө бүх зүйлийг их сурулж ангаж чадах тэр гэсэн тэр агуу би байдаг гэдэг бурхан бол таны хамшин гэж та бодохгүй тэр хамшиныг давид миний хамшин гэж бодож байсан амин энэ дутгах зүйл байхгүй танд хэрэгцээтэй бүх зүйл түүний дотор байна танд байна амин бид энэ амьдралдаа хүссэн бүх зүйлээ магадгүй авахгүй байж магадгүй бид энэ амьдралд хүссэн бүх зүйл нь бидний амьдралд байхгүй байж болно гэвч надад хэрэгцээтэй бүхэн үргэлж надад байгаа танд хэрэгцээтэй бүх танд байна амин Дэд хууль намын 27-р эшлэлээр Бурхан эзэн чинь гарын шин үүс бүрэнд чамааг ивэж байсан. Энэ нэг цөлөөт болохыг чинь мэдээд өнгөрсөн 40 жилийн турш эзэн Бурхан чинь чамтай хамт байснаар чи юу гарч дутаагүй гэж хэлсэн. 40 жил цөлөөт болж байгаа хүмүүс Бурхан юу гэж хэлж байгаа вэ? Энэ цөлөөт болохын айлт одоо би орхиог нь таарсан хамт байсан. Та нартай юу гарч дутаагүй гэж хэлсэн. Сонир бовд. Бид нар бодохдоо Израильчүүд 40 жил амар зовж байсан. Амар дутагдаж гацж байсан гэж боддог гэвч эсвэл тэд яугаар дутагдаж байсан. Эзэн хангаж байсан. Яг хэрэгцээд байсан. Тэр тэднээс хоол хэрэгцээд бол бурхан яад байсан. Тэндээс мана болоод яг өдөр өдөрт нь хэрэгцээтэй хүмүүсийг хангалттай өгдөг байсан. Тэдний хүснэг гэж амархан хэрэгцээг нь хангасан. Гэвч хүмүүс яадаг вэ? Хүмүүс шун хүсдэг тийм үү? Тэгээд бүр илүү хоолтой баймаар нэ тэгээ нөөцөж хэлдэг те хоолноос тэр үед яадаг үлээ нөгөө маана модтой те тэгээ бурхан тэдний хүснээр өгдөг гэвч хоолноос мод тэгээ бурхан бол юугаар дутаагаа гэж хэлсэн тэр энэ үг дутаагаагүй гэж хэлсэн энэ хамс үг аганда энэ бол зүгээрс биднийг тэр сайхан ногоон бичээрт одоо явуулж байгаа тэр их амьдрал өдрөл биш энэ бол хамс үгсэн харахад бол яг цөлийн тухай яригдаж байгаа цөлийн хамс үг Эгэртэс гараад цөлд яваа нөхцөл байдал. Эзэн өөрийн хүмүүс гамын сүргээ цөлөөр дамжуулан амлагдсан газар руу хамчилж байгаа. Тэр дүр зургуу. Тэгээ мөн тэдний хэрэгцээтэй бүхнийг эзэн хангаж байсныг бид тэр библиэс илчлээс хам боломжтой гэсэн. Бүх зүйлээр дутуу мэт тийм нөхцөл байдал дондор эзэн өөрийн хүмүүсийг хамчлахдоо надад дутах зүйл нэгч үгүй гэж хэлүүлж чадчихагаа тэр ахуй эзэн. Эцэн бараагүй тэ бидний хамшин бидний дутах зүйл гэж үү. Бидний эцэн үнэхээр сайн хамшин учраас бидний дутах зүйл үү. Одоо Давидын хувьд яг адилхан зүйлийг тэр хэлж. Тэр бурхан өнөөдөр надтай бидэнтэй хамт байна. Тэр үүр бидэнтэй хамт байна гэж тоомлж. Бидэнд өгдөг хоол тэжээлийн тухайд тийм үү. Тэр ургамал ногоот хичээл тэр намайг өвтүүлж усны дөлгөөн тийш тэр намайг хэлэн дагуулна гэж хэлсэн. Хондынхоо төлөө сайн сайхныг хүсдэг тэр эзэн бол маш сайн хамшин тэр бидний хамшин. Хондынхоо хувьд заримдаа өөртөө яг юу хэрэгтэй? Хондын хувьд тийм заримдаа яг надад юу хэрэгтэй гэдгээ мэдэхгүй юм уу яаж байд. Гэвч бидний хамшин биднэ гэж хэлсэн. Бидний хамшин биднэ гэж хэлсэн. Тэр таны амьдралд юу хэрэгтэй харж байгаа бас мэдэж байгаа. Бурхан санаад байдаг. Заримдаа бид нас тийм хэцүү мөсөл байдалтай байхаар бурхан та хайчих шүү. Та яагаад миний сайдыг зарлах вэ? Харин бурхан хардаг, бурхан мэддэг бурхан. Йохан 6:35 дээр Есүсийг амийн талх гэж хэлсэн. Тэр намайг үсэхэд намайг хоолдог. Тэр амийн талх.
Яохан 4:7-38-д Есүс бол амийн ус гэж хэлсэн. Тэр намайг ундаас туйлдах үед цангаан тайлах тэр ус мөн. Тэр эзэн бол бидний хэрэгцээ бүх зүйлээр хангадаг эзэн. Тэр мөн хоол хүнсээс гэсэн бидний хангадаг гэж. Хоёрдугаар нь бид нар цааш нь харах юм бол 3-р ишлээс харах юм бол эзний хангамж ямар байдаг вэ? Эхнийг нь хоол хүнс, хоёрдугаар нь тэр амралтыг өгдөг гэж хэлсэн. 3-р ишлэл амин сэтгэлийг минь сэтэр сэргээдэг нэрийнхээ төлөө та зүтгийн замаар амралт өгч. Өдөр нь намайг дагаад хэлбэл амралт гэж хэлдэг. Амралт гэдэг нь танаас гоё ам яаж юм. Амралмаас амьдчихээн дандаа заримчлан шинэ шинэ өрөө бол тоглосон жоо ядарсан гэдэг зүйл хэлж байна. Бид энэ кэлт гоё амралт гэж хэлсэн чинь амарч чадахгүй. Чихэр чинь бүхэн сорол хийгээ анаа ядарсан гэж байна. Гэвч эцэн бидний амин сэтгэлийг сэргээдэг гэж хэлсэн. Энэ амин сэтгэл бол бидний бүх амьдралыг төлөөж байна. Бүх амьдралын тухай ярьж байгаа гэсэн. Энэ амин сэтгэл бүх амьдралын төлөө. Эцэн бидний сэтгэлийг чаддаг гэсэн. Надад хүч хэрэгтэй үед, намайг дорой байх үед эцэн сэргээдэг гэсэн санаа. Надад хүч хэрэгтэй тэр үед. Би таныг сэргээж шинчлэгч нь эзэн өөрөө. Амен. Таныг сэргээж босгохтой тэр юм эзэн өөрөө бидний амжилт. Амьдралыг эзний нүдээр бид мөнхийн тэр байр сууриас хад сурахад бид тусалт нэгэн бол эзэн өөрөө. Эзэн төгөл хэрхэн бидний шинжилдэг вэ? Хэрхэн сэргээдэг вэ? Тэр өөрийнхөө үгээр энэ зүйлийг хийдгээр хэлсэн. Дуудлал 19:7-д эзний хуулийн төгс төгөлдөр сэтгэлийг сэргээдэг гэж хэлсэн. Эзний үг, эзний үгээр дамжуулан бидний амьдрал дээр сэргэлдүүд, шинжилгээний ажил хийдгээр хэлсэн. Есүс Христийг эзэн хончлоо болгоогүй тэр амьдрал нь ямар хөөрхий хэлтэй, ямар өрөвдмөр амьдрал, ямар яаж ялгаатай амьдрал. Бид өчигдөр олон хүмүүсийн амьдрал бурхан хийсэн зүйлийг бичлэгийг сонссон. Эзнийг хончлоо болгосон хүмүүс ямар хөрөлтэй байна вэ? Тэр амьдрал хэрэгцээд бүх зүйл бурхан өгдөг. Зарим итгэж хүмүүсийн хувьд эзэн тэдний хончин гэдгийг мартсан маш удаан явж байдаг. Тэр амьдрал ч гэсэн маш харамсалтай, бас маш ялгаатай байна. Эцэн бол миний хончин гэж хэлж яг тэр хончлог дотор нь хончлогоо хончлог дотор яваа үнцэд маш хөрөлтэй болсон. Тэгээ бидний хончин бидний сэргээдэг, тэр бидний сүнслийг шинжилдэг, тэр хэрэгцээтэй шин тэжээлийг бидэнд өгдөг, тэр хэрэгцээт амралтыг бас тэр өгдөг. Гуравдугаар нь бидний хончин биднийг яаж хангадаг вэ? Хоол хүнсээр хангадаг, тэр бидний амралтыг өгдөг. Гуравдугаар нь тэр өдөртөм чиглүүрийг өгдөг. Тэр намад аваад л өдөртөм чиглүүлж. Гурын бэ тийм үү? Гурдугаар хэсгийн бэ дээр юу гэсэн? Нэрийнхээ төлөө та зөвхөн замаа намаа хөтлөн гэж хэлж байгаа. Та намаа гайд хий. Та намаа хөтлөн дагуулна гэж хэлж байгаа. Тэр бурхнаас өдөртөмч чиглүүл гэдэг нь. Нэрийнхээ төлөө та зөвхөн замаа намаа хөтлөн гэж хэлсэн. Энэ нэрийнхээ төлөө гэдэг бол их чухал үг аа. Дараа нь тайлбарлая. Бурхны хайр халам санаа тавилт нь тасардаггүй, зовсдоггүй тийм нон стоп юм. Тэр үүсвэл хийцээр байна. Тэр таны хөдлөн удирдах байна. Тэр үүнийг хүчиж хийдэггүй, хүчээр хийдэггүй. Харин яадаг юм. Тэр яг бидний тэр бидний хайрсан тэр хайр араараа бидний дотор хийв. Үүнийг тэр алдаж шахахгүй. Тэр хоньныхаа өмнө явж байгаа юм шиг бид зүгээр ярьсан. Тийм араас нь тууж дүн шилгүүлж байгаа юм шиг. Харин хоньныхаа хонь зүгээр урд нь яваа. Өөрийн дуу хоолойгоо дагуулж байгаа юм шиг. Энэ бол эсвэл энэ хончин овн мэх юм уу? Зайлм мэх гаргаж үлддэггүй. Харин түүний удирдлага зүвийн замаар гэж хэлэгдсэн. Амийн уу? Зүвийн замаар тэр хөтлөн дагуулсан гэж хэлсэн. Энэ хончин бол зайлм мэхтэй бидний хуура, хуурд дээр очиж байгаа. Шудлаа явдаг хончин биш. Харин тэр зүвээр замаар үлддэг. Түүний удирдлага зөвөө гэж хэлж байгаа. Эцний удирдамж үргэлж зөв байдаг. Мөн үргэлж зөв чиглэл рүү байдаг. Аа. Тэгвэл эцний энэ удирдлагыг итгэж чадахгүй бол бид нэг жоохон гадсан замаар явж байгаа юм байна. Эцээ эцэн минь энэ зам арай биш байна гэж жоохон гажгаа. Эц харин эцэн таны зам бүр зөв нь хамгийн сайн тай зөв чиглэл рүү явж байгаа гэж итгэхээр дахад тэгээд бид яг зөв газар аваач болно аа. Эцэн өөрийн сүнсээрээ үгээрээ дамжуулан бидний зөв бодохын тулд зөвийг үйлдэхин тулд, зөвийг яриулахын тулд, зөв амьдруулахын тулд хөтлөн дагуулдаг.
119-ийн 105-р ишлэлээр бидний сайн мэдэг ишлэл юу гэж хэлсэн бэ? Таны үг миний хөлдөх дэлгүүр, миний замдах гэрэл гэж хэлсэн. Нэгэн пастор удирдахч хүн үр нөлөөтэй удирдлагын талаар тийм үү одоо удирдахч хүний талаар хэлэхдээ ингэж хэлсэн. Зөв зүйлийг зөв цагт нь зөв арга замаар зөв сэтгэлтэйгээр эцэстээ зөв үр дүн авчрахын төлөө хийхийг яг зөвхөн удирдал лидершип хэлнэ гэж хэлсэн. Бүгдээрээ зөв байгаа. Аль нэг нь буруу байж болохгүй гэсэн. Юу ч хэлж байгаа. Зөв зүйлийг зөв цагтаа зөв арга замаар зөв сэтгэлээр эцэстээ зөв үр дүн авчрахын төлөө хийхийг хэлнэ гэж хэлсэн. Харамсалтай заримдаа бид яадаг вэ? Бид зөв зүйлийг буруу цаг хийдэг. Бид зөв зүйлийг буруу арга замаар хийдэг. Зөв зүйлийг зөв биш сэтгэлээр хийдэг. Бүр эсрэгээр нь бид буруу зүйлийг зөв арга замаар хийх боломжтой. Зөв биш зүйлийг зөв үр дүнгийн төлөө төлөөж гэдэг юм уу хийх гэж бид оролддог. Гэвч бидний хамшин өөрөөр удирддаг гэж хэлсэн. Бидний хамшин өөрөөр удирдах нь аа гэж хэлсэн. Зөв цагт зөв арга замаар зөв сэтгэлтэйгээр эцэстээ зөв үр дүн авчрахын тулд тэр үргэлж удирддаг. Эзэн тийх үйлдэл гэсэн тийм. Юуны тулд вэ? Яагаад эзэн зөвийн замаар бидний хөтлөнд агуулна вэ? Яагаад? Юуны учир гэж. 3 дугаар ишлэлд нэг хүчрэхэд нэг үг хэлсэн. Энэ бол маш хүчрэхэд амлалт. Өөрийнхөө нэрийн төлөө гэж хэлсэн. А энийг ойлгох нэг чухал. Миний хонч миний хэрэгцээг хангадаг нь миний хонч миний амьдралыг шинжилж сэргээдэг нь намайг өдөртөнд дагуулдаг нь миний нэрийн төлөө юу? Биш. Түүний нэрийн төлөө. Эзэн таныг хангаж байгаа таны нэрийн төлөө биш. Эзэн таныг шинжилж сэргээж байгаа таны нэрийн төлөө биш. Түүний нэрийн төлөө биш. Амен. Дуудад 106-ийн 8 дээр гэлээч сүр хүчээр мэдүүлэхийн тулд тэрээр нэрийнхээ төлөө биднийг аварсан гэж хэлсэн. Нэрийнхээ төлөө хэнийг аварсан бэ? Тэр хамын сүргээ, Исаийн ард түмний өөрийн нэрийн төлөө аварсан. Бурхан хүн бүрийг өөрийг нь хэн болохыг мэдээсээ хараасаж хүсдэг. Өөрийг нь дагж байгаа хүмүүс өөрийг нь хэн болохыг мэдээсээ хараасаж хүсдэг. Джон Пайпер гэдэг пастор ингэж хэлсэн бэ. Миний бүх зүгт байдлын эхлэл эхлэл нь бас төгсөл нь Бурхан өөрөө юм гэж хэлсэн. Миний бүх зүгт байдлын эхлэл нь бас төгсөл нь энэ гэж хэлсэн бай. Бид биш, бид биш. Бурхан өөрөө гэж хэлсэн. Амен. Миний амьдрал Бурхан зөв байдлыг төсөн бол Бурхан бас зөв байдлаар төгсгөх чадвартай байсан. Тэр эхлэл, тэр төгсөл хэнтэй холбоотой вэ? Тэр ханчинтэй дээр үсэнтэй байна. Бидний сайнх биш, бидний мундагийнх биш. Амен. Амен. Өөрийн нэрийн төлөө тэг зөвхөн зам бол бурхан илүүсэн түүний нэрвэслийн зам. Түүнд үүний хөрөх чиглэл бол цэгэн төгсөл нь бурханы алдар байна. Бурхан илүүсэн төгсөл нь алдар байна. Ингэж харах нь бид ингэж ухаарах нь та бидний амьдралд хэрхэн нөлөөлт өгөр. Бид ингэж бодож эхлэхгүй бидний амьдрал юу болох вэ? Үр дүн юу байх вэ? Тэгэхээр таны залбиралд хэрхэн нөлөөлж болох вэ гэдэг жишээ аваа. Тэгвэл таны амьдралыг хараад ирээд яаж нөлөөлөх вэ? Тэгвэл яг бид давж байгаа юм даа. Давичиг дуулж чадна, давичиг залбирч чадна. Юу ч хийж байгаа эзэн намайг өөрийнхөө нэрийн төлөө ашиглаач гэж хэлж байна. Эзэн намайг өөрийнхөө нэрийн төлөө хариуцгаач гэж хэлж байна. Эзэн намайг өөрийнхөө нэрийн төлөө хорон муугаас хамгаалаач гэж хэлж байна. Эзэн намайг өөрийнхөө нэрийн төлөө тантай адилхан болгооч гэж. Эзний нэрийн төлөө, нэрийн төлөө, нэрийн төлөө. Амен. Миний хончин надад хэрэгцээтэй бүхнийг хангадаг. Тэр хоолны сар хангадаг. Тэр бидэнд амралтыг өгдөг. Гурав дахь нь юу вэ? Тэр бидний удирдах тө чиглүүнийг удирдах бурхаас ирдэг гэж. Энэ бол бурхан хангадаг бүхний арга зам байна. Өдөр хоёр дахь том гол санаа болж. Миний хончин байгаа газарт би намайг хамгаалдаг. Өдөр намайг миний хончин. Миний хончин хамгаалдаг. Бидний байгаа газарт намайг хамгаалдаг гэж. Дөрөв, зөв дугаар шүлгийг харах юм бол үхлийн хардлуун гүндийг туулсан ч хор муугаас би юу гэсэн бэ? Үл айна. Та надтай хамт байгаа тайвшруул минь таны саваа таны таяг билээ гэж хэлсэн байна. Хончин хүнд байдаг өөр нэг хариуцлага үүрэг хариуцлага юу вэ гэвэл хондоо арга тавьхаас хамгаална. Т
Тийм учраас дуулыг дуулаад сайн хүнчнийхээ тийм үу таяг савааны тухай ярилцуулж хэлж байгаа юм уу тийм. Саваатай таяртай гэж хэлж. Таяг саваа нь хүнчнд яагаад хэрэгтэй вэ? Гоё харагдахын тулд айгуу тийм кул хүнчин байгаа нь бол. Гоё гоё харагдахын тулд айгуу гоё таяг мэн сонгоод тийм биш. Энэ өөр зорилго тоо. Бод эсвэл хүнчин болж харагдахын тулд таяг хэрэгтэй юм уу? Үгүй тийм үү? Харин араатны шүдийг цөм сонгохын тулд тэгээд хэрэгтэй байна. Харин зүгээр хамгаалалт. Нэгдүгээр хин тэр бурхны хамгаалалт хаан хаан яаж ирдэг вэ? Нэгдүгээр хин дөрөвдүгээр шиг бүхэлдээ нүүр тулах үед чинь тэр надтай хамт байдаг гэж. Бидний хамт чи хамт байдаг. Өдөрөө намаа даваад. Бүхэлдээ нүүр тулах үед. Өөрөөр бидний амьдралын хамгийн бүхэл хэсэг гэсэн тэр хамт чи хамт байдаг гэсэн. Дөрөвдүгээр шиг хэлж байгаа энэ санаа. Бүхлийн харанхуй хүндийг тулах үед гэж. Мэн. Ногоон бэлчээр одоо яаж вэ? Харанхуй хөндөгөөр солигдож байна. Цэлмэг байсан тэнгэр яаж вэ? Одоо хар бараа уул гарч ирж байна гэсэн. Дөлгөөн ус одоо яаж вэ? Тэр хорон хугаар солигдож байна гэсэн. Энэ бол бидний амьдралын үйлрэл. Бид бүтэрийн юм зам бол. Хинч өөрөөр тайлж харахгүй бидний амьдралын үйлрэл. Хорин сүрэг маань үхлийн харанхуй сүудэд хөндөгийг туулах хэрэгцээтэй болж байна. Тийм газар л явах хэрэгтэй болж байна. Энэ Библиэд хэлэгдсэн харанхуй байдал бол юм тодорхойгүй байдал гэдэг. Тодорхой биш үг гэдэг байж. Энэ бол амьдрал. Энэ бол бидний үйлчлэл. Үйлчлэлийн бөхцөл тодорхой байдаг гэж байна. Тодорхой. Энэ яг харанхуй үйлчлэлтэй адил. Гэвч Давид би ийм үйлчлэлийг туулахдаа би үл айн гэж хэлсэн. Би яахгүй гэж хэлсэн. Өнөөдөр яг тийм хөцөл байдлаар яваа хүмүүс байна уу? Тэгвэл яг Давид чинь би айхгүй гэж хэлээш. Яг миний ойлгосноо Давид. Үхэлтэй нүүр тулгүй ч тэр хамт байгаа гэж. Амен. Давид яагаад ийм зоригтой хэлсэн бэ? Яагаад зоригтой хэлэх шалтгаан юу вэ? Учир нь та надтай хамт гэж хэлсэн. Тэгээд таны саваа, таны тавь, миний тайшруулал байна гэж хэлсэн. Энд нэг чухал үнэн гарч. Гүн харанхуй хөндөнд бид яагаад туулдаг вэ? Учир нь бидний сайн хүн биднийг удирдах байгаа учраас бид туулж байгаа. Өөр бурхан биднийг удирдахаа болоод зогсцсон юм уу? Бурхан мартцсан үед бид нэр харанхуй хөндөнд туулдаг биш. Бурхан тийм үед ч хамтдаа бид туулж байгаа гэдэг нь ойлгосон. Бид заримдаа буруу ойлгосон. Миний амьдрал нэг муу зүйл тохиолдчихвол эсвэл хар бараан тий азгүй азгүй явдал тохиолдчихвол бурхан намайг авчихлаа. Бурхан намайг мартчихлаа. Бурхан тий би одоо бурхантай хамт яваа биш байх гэж заавал дүрдгэвч. Давид энд өөр зүйлийн тухай ярьж байгаа. Яг ийм үед ч хэзээ орохгүй хамт байгаа гэж хэлж байгаа. Бурхан өхний хөндөгөөр биднийг удирдах байх гэж юу? Бурхан ийм замаар биднийг дагуулна гэж юу гэж санаа зов хэлцчихэж байна. Бурхан дандаа ногоон бэлчээр биднийг удирддаг бурхан биш үү? Өхний хөндөгөөр биднийг удирдах гэж юу гэж? Харин Давид тийм ээ эцэг ингэж удирдах гэж хэлсэн. Эн харанхуй энэ хөндөй бол өмнө хэвчлэн хэлэгдсэн бурхан хөтөлж байгаа нөгөө зөвхөн замын чинь нэг хэсэг нь байна. Өөр зам биш. Амен. Бурхан хөтөлж байгаа нөгөө яг өмнө хэвчлэн хэлсэн зөвхөн замаар дагуул гэж байгаа чинь яг нэг хэсэг нь бол энэ бүхний харанхуй хөндөй. Яагаад сайн хончин маань ийм аюултай ам үрсэн газараар бид хөтлөнө вэ? Дагуулна вэ? Учир нь тэр бидний илүү дээр илүү сайн газар тааж байгаа тэр мэдчихэж байгаа учраас. Амэн уу. Яа энэ зөв үүрэг мэдчихэж байгаа юм. Би цаа хандлаа даган явахдаа энэ амьдралаас олон зүйлийг авч чадахгүй байгаа мэд харж мэдэрчээж болох юм. Яг үүндээ тиймж байж болно. Гэвч нэг зүйлийг бүгдээрээ санацгаая. Миний хандчин сайн хандчин гэдгийг санацгаая. Тэр таны төлөө миний төлөө хамгийн сайн юу болохыг мэддэг бүгнийг бэлддэг гэдгийг бүгдээрээ санацгаая. Дуудлал 84:11 дээр учир нь эзэн бурхан нар бөгөөд бамбай юм. Эцэн нэгүсэл ба алдрыг өгдөг. Тэрээр шулуун шударгаар явагчдаас ямар ч сайн сайныг нуухгүй гэж хэлсэн. Таяг бол хамгаалтын хэрэгсэл. Энд хэрэгж байгаа машин таяг бол хамгаалтын хэрэгсэл. Хүн аюулгүй байдлыг хангадаг. Энэ бол чиглүүлж өгдөг тийм хэрэгсэл. Үхлийн хөндгийг туулах үедээ та итгэхийн аргаараа бүх шантраагаа аман. Танд хэрэгтэй нэг нь тантай хамт алхаж байгаач гэсэн. Та бүү аа. Амьдрал ийм харанхуй цаг мөчөд бидэнд хамгийн хэрэгтэй тэр нэгэн бол
хамдэгдэ байгаасаа гэж хүсч байгаа тэр нэгэн бол таны найз чинь биш, таны хамгийн дотны хүмүүс биш, харин тэрс хончин байгаасаа гэж хүсч байна мэн. Эзэн минь хончин минь хамт байгаасаа гэж хүсэмжлээсэн. Яг Давидтай адилхан. Дараа нь тийм үү бид нар 23-ийн 5-р жишээг унших юм бол өсдүүдийн минь өмнө та надад ширээ засчаа гэж хэлсэн. Дайсантайгаа нүүр тулах үед эзэн бас хамт байдаг гэж хэлж байна. Үхлийн үхэлтэй нүүр тулах үед эзэн хамт байгаа. Одоо дайсантайгаа нүүр тулах үед ч гэсэн эзэн хамт байгаа гэж ойлгохгүй гэж хэлсэн. Одоо гэрийн уур амьсгалын дүр зургийг бид харж байгаа тийм үү? Яг гэрийн уур амьсгал. Тэг санахталтай нөгөө ээлж авсан тийм үү? Одоо тэр уур амьсгалаа бид гэр дотор хөвцөл байдлаар шүү. Хичээж юм зурж аваад ирч байгаа тийм үү? Дайс энд юу хийж байгаа вэ? Бидний хонч ногоон бэлчээр харанхуй хөндөйдөж мөн ширээ буюу энэ гэрийн орчинд ч гэсэн бидний хонч хэсээр байгаа гэж хэлж байгаа. Бидний ингээд гэр дотор ийм хөвцөл байж гэсэн бурхан татж байгаа гэж. Тэр бэлчээрээс биднийг өөрлөгөө дуудсан. Христэд дуудсан. Ингээд бидний харанхуй хөндлөгөө дагуулсан. Дайснуудын минь өмнө та надад ширээ засчаа гэж хэлсэн. Хонч хариндаа үүлчилж байгаа төр зургийг бид нар харж байгаа. Хонч одоо хариндаа үүлчилж байгаа төр зургийг. Дайснууд эргэн тойрон. Тийм үү? Бүх хорин сүр эргэн тойрон дайснууд. Гэвч миний хонч надад үүлчилж байгаа төр зургийг бид нар харж байгаа. Бүх дайснууд энэ зүйлийг харж байгаа гэсэн үг. Тийм үү? Яг эзэн надад үүлчилж байгааг миний дайсад харж байгаа яг тийм өсөл байдлыг дараа зурлан хэлчихсэн. Надад мөн тэдэнд дайснуудад маань аль алинд нь харуулж харуулхаар яг ингэж хэлсэн. Харуулхаар гэж бодож үйл харуулж. Зөвхөн замаар эзэндээ хончиндөө найдан зөвхөн түүний төшин түүнээс бүрэн хамааралтай явах үедээ бид юуг шалддаггүй. Бид юугаар дутагддаггүй гэдгийг эн зөвлөлт дүр зургийг хэлчих. Өөрөөр хэлбэл байснууд нь бидний бүтсэн байсан гэсэн хэрэв бид зүгтийн зам дээр явж байгаа бол ончинтойгоо хамт явж байгаа бол яг нь бид нар дайсан бүслэгцэн ч гэсэн бид айх цаг байхгүй гэсэн. Дайсантайгаа нүүр тулах үед ч бидний хааж хамт байдаг гэсэн. Амен. Тэгэхээр энэ бол миний дайснуудын хувьд гэрчлэл бол Бурхны таалал, итгэмжтэй байдал, түүний хамт, түүний хүмүүдийн амьдрал байсаар байна гэдгийг энэ дайсад бол гарч ирсэн. Амен. Энэ тэдний хувьд ч гэсэн гэрчлэл болж байгаа юм. Дайс надад хор хөнөөд учруулсан ч Бурхан эзэн надад туслана. Тэд намайг хоосруулж болгоч. Бурхан намайг тэжээж тэтгэн. Тэд намайг үл тоомсох болгоч. Бурхан эзэн маань хонч маань намайг өргөмжлөж чадна гэж. Тэр өөрийн минь толгойг тосолсон гэж хэлсэн. Энэ бол эсний ойлголт орнод хүндтэй зочноо ухтаж авахдаа үлддэг одоо тийм ёслол байсан ба толгойд тос тасаа. Тэр яаж вэ? Дайснуудынхын өмнө тэр миний толгойд тос тосолж байгаа хүндтгэж байгаа. Бурхан намайг респект хийж байгаа гэсэн. Миний дайснуудын өмнө. Амен уу? Тос энэ бол бас нөхөртлөл хүлэн авах байдал. Баяр ёслолын тэр шин чанартай. Миний дайсаа намайг үтсэн ч гэсэн би эснийхээ дотор би бурхантай нөхөрлөж байна. Тэгэхээр тотон байж. Тэгэд аяга минь дүүрж бэлгэж байгаа тэр дуусыг харуулж. Бурхантай би найрлан байгаа. Бурхантай тийм үү бүр маш халуун дотон байгаа гэж илэрхийлж байна. Бурхан бидний хэрэгцээтэйгээс илүүгээр өгдөг гэсэн санаа тийм үү? Аяга минь дүүрж бэлгэдэг гэж. Миний аврыг бурхан дүүрж чадна. Бүгд харагдахаар бүгдэд харагдахаар тэр нэгүрслээ бурхан бэлгэдэг гэж. Бурханы аяг эзэж дундуур эсвэл хоосон байдаггүй. Амен. Дүүрж бэлгэн дүүр. Хамгийн сүүлийн гол санаа бүгд дээр орчих. 23-ийн 6. Би одоо хоёрын шүлгийг тайлбарлаад, нэгэн шүлгийг тайлбарлаад дуслаа. Сүүлийнхэн. Миний хонч мөнхөд байх зүйлийг надад амласан. Өөрөөр намайг дагах. Миний хонч. Миний хонч. Мөнхөд байх зүйлийг. Мөнхөд байх зүйлийг надад амласан. Төр зүйн зүйлийг биш. Амьдралын чинь нэг л ганц нэг хэсэгэн өдрөл байх зүйлийг амлаад. Харин мөнхөд байх зүйлийг амласан. Харин бүрийн зураг хамт уншээ юу ч. Сайн сайхан хийгээд. Хайр өрөлтэй. Асан туршид минь намайг хайрлаа даа. Эцний өргөн би мөнхөд оршин. Дуулал 23-ийн би оршуулгын дуулал биш ээ гэж зүгээр хэлсэн тийм үү? Энэ үхлийн дуулал биш. Харин энэ бол амьдралын дуулал. Яг харин харуулдаг. Бидний сайн хүн шиг би таны амьтай байлгасан, амьтай байлгах гэж ирсэн гэж.
Есүс аа бидний төлөө амиа өгсөн бид амьтай болохын тулд байсан. Энэ амь бол мөнхийн амь. Түүний оршууд мөнхөд байгаа амьдралын тухай. Йоханны 17-ны 3-р шин дээр Бурхан эзнээ таньж мэдэх мөнхийн амьдрал юм гэж хэлсэн. Энэ бол эзэн бидний чухал амьдрал. Бурхны өгж байгаа бидэнд мөнхөд байх амьдралт юу вэ? Эдгээр нь түүний хайр энерл мөнхөд бидэнтэй хамт байна гэж хэлсэн юм шүү дээ. Бурхны хайр энерл мөнхөд хамт байна. Өөрөд хайр энерл мөнхөд мөшгөн намайг мөшгөн дагна гэж хэлсэн. Дайснууд мөнхөд биднийг мөшгөж дагаж чадахгүй байх гэдэг юм. Бурхны хайр энерл мөнхөд бидэнд дагна гэж хэлсэн. Бидэнд хорон мөнх хийсэн хүмүүс бидний мөнхөд мөшгөн дагахгүй. Бидний энэ үйлсэн төр цоо харин Бурхны хайр энерл мөнхөд бидний дагна гэж хэлсэн. Бурхан сайн сайхан Бурхан. Түүний хайр энерл бидний мөшгөх бол яг л бидний юм даа. Нөгөө одоо дайны нөхцөл байдал болж байгаа шүү дээ. Тэнт ингэ нөгөө байгаа ингээд алдахгүй мөшгөж байгаа гэж зэвсэг байгаа шүү дээ. Хүчтэй өгөөмж зэвсэг юм лээ. Ямар боож юм бэлээ. Одоо Орсын олон онгоцоодын сүмээс нь боож юм байна шүү дээ. Тэр бол ерөөс хөдөлгөөтэй байгаад мөшгсөөр байгаа л яг бол юм даа. Бурхны хайр энерл яг таны тэр мөшгөн дагна гэж хэлсэн. Тэр их зүртийн зам байна тэ. Түгтрүүний дааж байгаа. Хоёрдугаар Бурхан мөнхөд амуулсан дээр зөв үү? Бид жинхэнэ гэстэй үүрд үлдэнэ гэж хэлж байна. Аминь. Бид жинхэнэ гэстэй үүрд байх болно гэж хэлж байна. Юу хийсэн бэ? Ичлийн төсөлд би эцний өргөнд мөнхөд оршинс байна гэсэн. Би гэстэй Бурхантайгаа хамшинтай мөнхөд байна гэж хэлж байна. Би энэ өөрөнд газар дуусна нэг юм дуудаад байдаг. Тэ энэ дуу болсон байдаг тийм ээ. Таны өргөнд байх нэг өдөр өөр хаана газар байх мянган өдрөөс илүү дээр байдаг. А бидэлтэй тийм нэг орчин үеийн дуу болсон тийм ээ. Ийм ч нэг мал ритм дээр бол таны өргөнд байх гэдэг нь хэвээр байна. One day тийм одоо нэг өдөр эсвэл ашгүй байх юм байна. Гадуур байх мянган өдрөөс илүү гэсэн юм байна. Эцний үг бидэнд үгнээс илүү зүйлийг амлаж байгаа. Үгүй тийм үү? Үгнээс илүү зүйлийг амлаж байгаа. Тэрний үг яг мөнхөд гэж хэлсэн. Мөнх бүдээр намайг мөнх гэж хэлсэн. Мөнх гэдэг чинь юу гэсэн үг вэ? Мөнх гэдэг чинь мөнх л гэсэн үг. Мөнх гэдэг чинь өөртөө дуусахгүй тийм төгсөн шүү. Бидний амьдрал бол зүгээр л үрд мөнхтэй харьцуулах. Зүгээр л хэцэг. Зүгээр л нэг одоо нүдэн ханад нэг хугацаа асар боо ихэнх зүйлээд байгаа. Өөрч мөхөдний тэр мөнх амьдрал өргөө гэрнэ хүлээж байгаа юм. Тэгээд төгсгөл нь эзэн гэж тийм эзний өргөөнд гэж дахиад томоор миний гэрэний бурхан миний Яава надад гэрээс бурхан гэж ингэж төгсгч юм. Эзэн гэж эхлээд эзэн гэж дуусгач. Энд бол эхлээд төгсгөлтөө яг л энэ үгээр дуусгач. Бидний хон шиг өөрийн гэртээ үүрд байхад хүүхдүүдээ авчрах болно гэсэн санаа. Ромын 8:35-аас 39-д шинэ гэрээнд бидний хонхын Христ Есүсийн хайраас юу гэдгийг салгах юм гэж асуусан. Энд бидний юу ч бидний тэр хайраас салгах шат. Тэр мөнхийн гэрчтэй бидний авчрал болно. Амен. Бидний сайн хонхын өөрийн хорин сүрэгтээ юуг амласан бэ? Тэр хайр энэрэл мөнхөд дага үүрд гэстэй байна гэж амласан. Мөн шинэ гэрээнд Илчилт номын 7:16-аас 17-д хамгийн сүүлийн миний унших хэсэг тэд цаашид өсөхчгүй цангахч үгүй гэж хэлсэн. Тэд наран шаргадахч үгүй ямар ч халуунд халахгүй. Яагаад гэвэл сентийн бол хурах тэднийг хариулах яг нь хончлог үгүй. Амийн усны булгууд өөр хүчтэй болно. Хурах бол хончин Есүс Христ юм байлж байгаа. Бидний хариулна гэдэг нь нөгөө хончлолын тухай ярьж байгаа Есүсийн хончлол. Бурхан тэдний нүднээс урсах нулимс бүрийг яана гэж хэлсэн бай. Арчлаа гэж хэлсэн. Амен. Тодорхой харуул болохоор тэр бол таны бас миний сайн хүн шиг бидний агуу хүчтэй болж эзэн бол миний ханшаа надад хэрэгтэй зүйл хэрэгцээд өгсөн надад байгаа танд байгаа эзэн таны болтгоо. Амен. Энэ дараа хамтдаа ирсэн үнэ цаг.